Студиэр гин татам орлын үзэгчдээ өглөөний минь дулаан баатар хөтөлбөр өглөөний зочин болон гаргажлуулсан хүрэхэд бэлэн болсон байна. Студид манай өглөөний зочин хүрэлц ирсэн байна. Өглөөний минь өргөд энэ сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Та бүхэн сайхан амар уу? Сайхан баярлж байна уу? Сайхан баярлаж байна. Тэгвэл баярын минь төргий. Бидний өглөө бүлээн авч хүрэлц ирсэнд маш их баярлалаа. За, одоо энэ чухал өдөр одоо намайг хүрсэнд бол бас баяртай байна. За, UBS Лизиг сонгоо үзэж байгаа үзэгч та бүхнийхээ амралтын энэ сайхан одоо баярт өдөрт зориулсан маш хүндтэй, за маш олон одоо сайхан мэдээллийг ярилцах болов гэж утсан хүнийг урьсан байгаа. Шинжлэх ухааны технологийн сургуулийн багш, түүхийн ухааны доктор Мөнх Баяр бид бүхэн таатай. Монгол бахархлын өдрийн өглөөний зочин эхлүүлж байна. Тэгээд Монгол бахархлын өдөр буюу одоо хүн бүр Монгол хүн болж төрснөөрө бахархдаг. За тэр дундаа яг одоо өвлийн тэргуун сарын шинийн нэгний энэ өдрийг бас бид бүхэн онцгойлон улс орон даяараа тэмдэглэн өнгөрүүлдэг боломжтой болоод 10 жилийг үдсэн байна. Тэгээд Монгол бахархал гэж яг юу хэлээд байгаа талаар та бас үзэж байна да. Өөрийнхөө үзэл бодол судалгааныхаа ажлуудаас танилцуулаач. Тэгэхээр энэ баярыг бид 10 жилдээ 11-т хутаагаа гэдэг юм уу те тэмдэглэж байна. 2012 оны 1-р сарын 9-нд ерхийлэгч дөрөн тоот зарлаг гарч Эхэзэн Чингис хааны мэндэлсэн өдрийг өвлийн тэргуун сарын шинийн өдрөөр тогтоож энэ өдрийг Монгол бахархлын өдөр болгох тухай зарлаг гаргасан байдаг. Тэгээд ингэж явж байгаа. Тэгэхээр энэ бахархал гэж юу юм бэ гэж ярьж байгаа. Тэгэхээр бахархал ягаад хэрэгтэй юм бэ гэдэг хаа эхэлж явах хэрэгтэй байна. Тэгэхээр бол бид нэр боддог тийм ээ. Одоо нэг зорилго тавьдаг, тэмүүлдэг, амжилт дүүрдэг шиг юм ингээд эсвэл хоорондоо нэгддэг гэдэг юм ярьж байгаа тийм. Нэг зүг тэмүүлнэ гэдэг. Тэр юм уусыг одоо ижилсүүлээд нэгдүүлээд байгаа. Тэр зүйл бол бахархал байдаг. Гэхдээ бахархал бол хүрээ хүрээнд бас байна. Хөвгүний бахархал байна, гэр бүлийн бахархал байна, ураг уудын бахархал байна, сум аймаг орны бахархал байна, ус үндэсний бахархал байна гэдэг. Тэгэхээр яг бидний өнөөдөр ярьж байгаа энэ бахархал бол ус үндэсний бахархал. Яагаад энэг одоо гаргаж ирсэн юм бэ гэдээ бас бодхолоор манай 20 дугаар зууны төв рүү ор авчихдаг. Бид бүхэн бол одоо өөр нэгэн бахархалтай, ихтгэл өмшөлттэй юм биш. 20 дугаар зууны төрчин бид одоо энд тусгаар тогтнолыг олж авахын төлөө түүнийг баталгаажуулахын төлөө тэмцлээ шүү дээ. Энэ үед бол бид бас баггүй цолоос гаргасан. За түүний нэг нь бол одоо улсрыг хилмэдүүлдэг. Энэ хилмэдүүлэлтүүд бол бид 30 мянган хүн л өнгөрцөн байхгүй болсон өгөрцөн юм шиг ингэж харах гээд байдаг тийм. Гэтэл энэ хүмүүстэй хамт бидний бахархал үнэ зүйл алгуулчихсан. Өөрөвлөл тэр зүйл чинь хүнээс хүн дамжт юм байна л да. Тэнгүүд тэр хүн байхгүй болчихсон. Тэр бахархал чинь ягаад тэр хүмүүстэй бахархнаа алгуулчихсан гэхэлэр тэр бахархал чинь үндэсний сэтгэлгээ уг язгуурт байдаг. Тэгэхээр тэр одоо хилмэдүүлэлт янз бүрийн процесс чинь тэр Монгол үндэсний ой сонгож үндэсний уг язгуурыг устгаж эхэлжсэн. За яг устгацсан. За ингээд 40-50 одоо 40-д оноосоо гэж одоо 90-50 жил хагассан жил одоо бизнес социализм коммунизм гэдэг тэр үрэл лозунгоор тэр үнэт тэр одоо Маркс Энгельс гэдэг одоо хэн бэдэ тэр зүйл юм дээр бахархаж явсан ба штэ. 90 он боллоо. Яс энэ уучлаарай биш байна гэд би татгалцсан штэ. Арчлуу орсон. Арчлуу ороод эргээд яс өв уламжлал сэргэн одоо Монгол бахархал олж аав гэж ингэж яригч эхэлсэн. Тэрнээс 30 жил болж байгаа. Тэгтэл яг бодтойгоор энэ бахархал манд бий болж чадахгүйсэн. Яхааргүй одоо 80-д оны дунд үеэс одоо өөрчлөлт шинжилт үе орц төрүүлсэн перестройкагийн нөлөөгөөр Монголд бол одоо уу уламжлал үндэсний соёлооч гэдэг юм уу хусраа сэргийх энэ айс ул эхэлсэн л дээ. Тэр үеийн 80-д оны дунд үеийн сонин хөвлийг унсаж хат бол өмнө сонин бол ерөөсөө амтшгүй. Монголын түүхийн тухай тавиал, түүхэн цэцлэлтийн тухай ярьж эхлэв. Тэгэл Чингис хааны алдар гавьяг одоо бичиж эхэлж байгаа хөөх. 80-д оны дунд шүү дээ. Гэнт 90 он бүх юм эхэлж байгаа аажмаар явсан гэсэн үг шилжилтэл угаасаа аль бовчин огцсон байдгаа шилжиж явдаг шнь тэгж ягаад тохироо бүрхээр дэсэрдэг тийм яг тэр дэсэлт 90 онд басан а гівчгүүл одоо 30 жил явсан ч гэсэн бид нэг л болчихгүй шнь одоо хөлт бас нэг бид анхаармаар юм байгаад тэгэхээр тэр юу төгтөдөө юу болохгүй байх нэхлэр тэр бол нэгдүгээр бахархалтай бахархал байхгүй байгаатай холбоотой баг тэр бахархал өнгөрсөн үед байсан юм тасцсан байх тийм үү одоо тэр сэргэж чадахгүй Яг 30 жил одоо судлаачд одоо уран бүтээлчд эсвэл төрийн тодорхой бодлогоч юм янзрын алхмууд хийж байгаа. Гэтэ энэ бас төдийлөн одоо сансан хэмжээл гэдэг юм уу одоо бидний нэгдсэн тийм уртаа барих тийм зүйлийг бидний нэгтгэж тийм зүйлийг нүдэн тарахдах гарах барахдах гэдэг нэг юм биш гэсэн юм. Гэтэ айгүй чухал юм би болгож хараахан чадахгүй байна. Тэгэхээр энийг бол одоо манай судлаачд болоод судлаачдын саналаар манай төр бас анхаарч 10 жилийн өмн тийм ээ бодтой алхам болгож бодтой үйл ажиллагаа болж гаргаж ир тэр бахархлын өдрөг гаргаж ирж байгаа. Тэр тэнгууд монголчууд юугаар бахархаж болох юм? Монголчуудын дунд хүлэн шүрлж болох бахархал нь юу юм?
Тэгээд ингээд мэдээс олон талаас судлал нэгтлэн бодно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бол одоо энэ би энэ гол ном тавьчихсан байна. Энэ нэг энэ болгон бол нэг л хүнтэй холбоотой. Тийм. Энэ хүн баг. Монгол улсын түүх монгол хүн бол энэ хүнтэй холбоотой. Нэгдүгээр. Хоёрдугаар дэлхийд Монголыг төлөөлдөг, дэлхийд Монголыг таниулдаг монгол гэж нэргүүгээс баг илүү танигдсан хүн бол энэ хүн баг. Тэгэхээр бид чинь энэ хөлөө шорж байгаа нэг зүйл дээ. Мөн дэлхийд танигдсан мөн дэлхийд зөвхөрөгдсөн нэг зүйл дээр нэгдэх хэвээр тийм ээ. Түүнийг итгэл үнэс бахархал болох хэвээр бол тарч. Тэгээ энэ одоо эзэн чиг сааны мэнэлсэн өдөр бол монгол бахархлын өдөр болгосон юм байна. Тэр залгийн сая таад анзаарсан байх. Нэгдүгээр нь төрс одоо мэнэлсэн өдрийг тогтоож өгсөн. Тий. За хойш тогтоож шүү ирхэлч нь байна. Өмнө нь л тогтоосон зүйл байгав уу? Цулгаар тогтоожсэн. Хоёрт нь тэр өдрийг бахархлын өдөр болгосон. За яг хуу өмнө нь бол одоо бид нар бол Чингис хааны мэнэлсэн өдрийг бол ямар нэгэн байдлаар тэмдэглэж байсан уламжлал байна байна. За социализмын хууч үе гэж бид нэр өгдөг тийм. 1962 онд хааны мэнэлсэн 800 жилийн өмнө тэмдэглэх гэж оролдож ирсэн. Бүр төрсгийн хэмжээ шийдвэр гараад явж ирсэн. За гэтэл бол тэр үед яаж ирсэн гэхэлэр Монгол бол битаж өөр шийдвэр гарах боломжгүй. Нэг газраас асуудаг. Эсвэл тэр нь дундар нь орж ирж заа заавалтай загнадаг байсан. Хаанаас гадны хүчин зүйл тэр бол Москвагаас шийддэг байсан. Зүгтээ шийддэг. За ингэж явж итэл бол бүх хэмжээнд тань одоо яг сүүлчийн шатч юмараг дутуу байн тийм ээ. Яслал байд юм одоо юу байд бүх юм бэлдсэн байсан. Ингэж итэл хойноос бол заавчлага ирээд тэр зогсоосон байгаа. Энэ тухай манай одоо актерч болдог тэр машин ном судалгаач байж байгаа. За үүний одоо илэрхийлэл болж үлдсэн зүйлүүд бид тэндийн утгаар аялахтаа хардаг да. Хинтэй аймгийн дадал сумны гурван нүрийн амралт гэж байдаг. За монголчууд л зөндөө очиж одоо аялж байгаа чинь бүрх олон очино. Тэр нь гурван нүрийн амралтанд Чингис хааны хөшөө баг. Тэр хөшөөг бол тэр 800 жилийн ой зориулж барьсан. Тэг том үндэс шүү дээ. За ингээд дэше одоо дадал сум бол Чингис хааны мэлсэн газрын дэлэн болдог энэ муу юм а гэдэг нэг газар байж байгаа. Нэг хэсэгт үл хэж үзэж ирсэн. Тэр газар дээр байгаа тэр одоо дээд таван дээр бол энд Чингис хаан ингэж мэлсэн юм багс монголч гэрэл тэр жил бичсэн юм. Бас хөшөө одоо чулуун байцраа овоондод байж байгаа. Одоо тэр бол одоо баримтлал үлдэж тий. За тэрний тэмдэглэлтэй холбоотойгоор оролцсон удирцсан хүмүүс бол одоо хэлмэгдсэн, огёрсон. Эргээд одоо тгийгж авч яснаа яасан бэ? Нэг нэг чамаас боллоо гэсэн биз шүү дээ. Энгийнээр бол за тэгээд тэр хөшөөг буулгах үүрэг даалгавар бас өгсөн байсан дээрээс. За гэрчүүд монголчууд бол хизээш одоо эзэн Чингисийн хаан, их хүний хаан, дээд өвгийн хаан хөшөө дахин шүтэн энэ шин дахин шүтэн дахин шүү дээ хайлга واخгүй энийг буулгаж одоо бүртгэлэх зүрх зориг байгаагүй тийм учраас тэрийг ингээд ямар хэмжээгээр хүрхгүй хайрлаж хамгаалсаргаад үдийг хүчгэсэн ийм баг. Тэгэхээр үл бид нь бол одоо бид бүхний зүрхэнд оршдог монгол хүмүүсийн оройн дээд тэнгэр бол ерөөсөө эзэн Чингис хаан байга ма. Тэгэхээр бидний бахархал байхасаа өөр аргагүй. Ягаад гэхээр энэ хүн бол монгол гэдэг улсыг байгуулсан ха мөн монгол гэдэг үндэснийг бүтээсэн. Өнөөдөр одоо гурлаа Монгол улс иргэний хөлөктэй тийм ээ. Монгол хүн гэж хэлгээдэж байгаа. Аав мог янз бүрэж болно тэр бол хамаагүй. Да яг энэ чинь найруулж хийсэн хүн чинь энэ хүн шүү дээ Чингис хаан. Тэгэхээр бол бид Чингис хааныг бол өөрийн эцгээ, үндэсний эцгээ гэж дээш үтэнэ гэж үзэх. А түүгээр бахархаж сураа. А Чингис хаанаараа бахархаж яана өөрийн бахархалтай байна гэдэг бол өөрөөр бахархаж байгаа хэрэг байхгүй. Би Монгол хүн бахархах үндсэнтэй зүйлтэй. Үү уламжлалтай, түүхтэй, соёлтой гэж нэг бахархаж байгаа. Бахархад дараа нь яах вэ? Энийгээ цааш нь уламжлуулах хэрэгтэй. Тэмүүр хариуцах хүсэн хүсэг өөрт ярьж байгаа. Яг бид нар бол 10 жил ингээд тэмдэглэлээ ёслоо явж байна. Гэхдээ одоо ямар нэгэн байдлаар бол энэ бидэнд бас нөлөө бүхий баярч гэдэг юм уу тэмцэл өдр болж айзмар одоо төлөвч эхэлж байна л да. Эхлээд юм чинь гинтхэн ингээд супер болчихдгүй шүү дээ юм чинь. Аг төрний шилжилт яваал тэгэл өөр өнгөө олоо тэгэл дотоод нийтэд хөвлөш рүү явдаг. За яг энэ өдөр бол төрийн ёсл болж байна. За нөгөө Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлж байна, тийм эцсийг өргөж байна. Одоо сүүл цагаан туга цэнгүүлж байна гэдэг ийм их хүмүүс байж байгаа. Тэгээ 13 дараа жилээс эхлээд бол Чингисийн хотын бий болгоод одоо Монголын түүхэнд, Монголын ард түмэнд, Монгол үндэстэнд гавья байгуулсан тийм үүсийг одоо Чингис хотын шагнаж бүгд тэрийг мэдээ, тийм ээ. Одоо энэ жил бас энийг шагнах тухай гэл ингээд тэр хүлээж байна гэдэг чинь бидэнд тэр өдөр тэр шагналт тэр гүнээр шагналаар дамжиж байгаа бахархал бидний нэгтгээд
бид анхаарлаа хандуулад байна л гэд харуулад байна шүү дээ. Ямар ч байсан бол нэгдсэн тийм юм бидний бий болж хэлж байна. За цаашдаа яах вэ гэхлээр бол энэ бахархлын өдр зүгээр одоо төрийн ёс гурмаасаа гадна нийт үндэсний хэмжээний нийт монголчуудын хэмжээний монгол улсын иргэдийн хэмжээний ийм зан үйл ёс гоорн бий болох хэрэгтэй байхгүй. Тэгжээж энэ чи бидний хүртээмжтэй болно шүү дээ. Зүг биз дээ. Тэгэхгүй болохоор яг тэр хэдэн хүн тэндээ ёслоо хийх нэг хүнээ шагнаа зарим нь харна харахгүй бөхөрлөдөө бүх сонирхтой хэдэн үзлээ. За тэр оронд ихэнх нь бол хот там орон сусны хотынхан бол яг үд донд хүртэл унтчихад бос. Сайхан амралтын өдөр байна. Яг тэр бол амрах боломж олгож байгаа зүг. Дахиад бүр гоё амрах хэрэгтэй шүү дээ. Бүр сайхан нэгдмэл тийм одоо юу гэдэг нэг тийм амралтын дэгтэй болох хэрэгтэй байхгүй. Тэр яг үндэснийг улам л ойртол нэгтэр болно. Тэгэхээр тэр хэмжээгээр нэг анхны энэ одоо Монгол бахархлын өдөр болон энэ одоо тухайн өдрийг ингэ сонгож авсны утга учир цаашдаа ингэ зүү ёсоор бүрдэж эхлэх гэсэн үг л дээ. За Монгол бахархалтай болж төрнө гэдэг одоо би яг энэ улсыг онч төрөөг одоо сонгож төрөөгөө гэсэндээ энэ улс төрнө гэдэг нь өдөр бүр л бахархалтай байх хэрэгтэй юм шиг санагдаад байгаа юм да. Зөвхөн энэ өдөр биш те. Тэгэхээр таны хувьд бас яг Монголын түүхийг судалж байгаа хүний хувьд бидний бахархал за Чингис хаан бол яалтч юм уу? Дэлхийд аяараа бахархдаг те. За өдөр тутамдаа бид нар юу юунаас бахархал өмгөшлийг юу авч явах хэрэгтэй юм бэ? Тэрний төлөө юунд бид нар үн цэнийг зориулж явах хэрэгтэй юм. Тэгэхээр бол түр хэлсэндээ бахархал бол маш олон хүрээтэй байна. Бос тийм байхаас аргагүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол тэр бахархал хамгийн дөрөнд өөрөөсөө л болж байна. Өөрөлд би өөрөөр бахах хэрэгтэй байхгүй юу? Би монгол хүн босондоо гэж хэлсэн тийм үү? Эсвэл энэ нутагт төрсөндөө гэдэг юм уу? Эсвэл энэ улс иргэн болж амьдарч байгаадаа бахах хэрэгтэй болж байна. Тэгэхээр яах вэ гэхээр энэ бахархлыг одоо яг энэ сайн шимиг өдөр тутмын бид бас бүрдэж яах үгүй бас бодно шүү дээ. Сайхан хэдэн хоногийн өмнө бас нэг төгжрлээ шүү дээ. Тэгэхэд энэ тухай ямар асуулт гарсан бол би сайн мэдэхгүй байна. Гэхдээ тийм тэрний нөгөө талаар үр тиймгүй болохын төлөө тиймгүй болж байхын төлөө бид нэр өөрсөөс эхлээд энд ямар дэглэм ямар засгал тогтож байгаа юм тий. Тэр засгал бол өөртөө бас дүнэлт хийгээд магадгүй тэр засагдах солигдох хэвээр солигдоод ингээд монгол хүн энэ улсын иргэн болсон монгол улсын иргэний үлдэлтэй хинч гисэн бардам алхдаг да тий. Америк хүн гээд тэнд явж хааж бардам явдаг үстэй би Америк хүн хинч халтахгүй хинч тахалж чаддаг. Тэр шиг болох. Тэхийн тулд бол энэ монгол хүн буюу иргэн хүн өөрөөс эхлээд өөртөө нэг хариуцлагатай байхаас эхлэх. А төр засаг бол төр шиг төр засаг шиг засаг байж ээж иргэнээ хамгаалж чаддаг иргэнээ боддог хүмүүлэг юм засаг байж ээж энэ ажиж эхлэн штэ. Сая хэд хоногийн өмнө их орондо очих юмсан гэдэг нэг баримт кино нээлт боллоо. Ковидын үед одоо энэ цадахлын үед гадаадд байсан монголчуудад ямар бэрхшээл тулгарч байсан бэ? Энэ бэрхшээлийг таван туулахын тулд ямар хүнд хэцүү бэрхийг үтсэн бэ. За энд бид монголчууд өөрснөө ямар хариу тэр нөхцөлд одоо хариу үзүүлж ирсэн, төр засгийн тэнд ямар бодлого орж ирсэн, дунд нь ямар нуглаа завхарлага гарч ирсэн гэдгийг харуулж байгаа байхгүй. Гэтэл бид ийм нэгдмэл бахархалтай, нэгдмэл ийм юутай болоо цогцолчвол тэр үе тийм үсэхгүй байхгүй. Тархлаатай болох. Тархлаатай болох. Тэр чинь энийн дайлимдлаа тэр нөхрөөс хитэн цаас усчих юмсан. Эсвэл тийм систем хийчих юмсан. Эсвэл зүгээр таалагдахын тулд хэнийг ч оруулахгүй байх. Хаалгач хойшлох хэрэгтэй гэдэг юм бодлого байдаг тийм. Эсвэл одоо тэр үнэхээр тэр хүн одоо их өвчтэй тэр хол байжгаад зарим нэр чадаагүй ирсэн нэг нь энд эх орондоо Монголдо ирчгээд аав өвчтэй хань ижил хүүхдээ уулзах чадахгүй тэр тусгаартын санаач өнгөрчихөж байгаа хэрэг. Эсвэл уулз гялгар саасны хайж хоёр талаас тийм тэр харуулж. Тэн дээр чинь түр яах вэ? Сайн энэ талыг анзаарсан хүмүүлэг бодлоготой байгаад иргэнэ гэсэн хүнээ гэсэн алхмуудыг хийсэн бол ийм байд үүсэхгүй. Тэгээд тийм байд үүсэхгүй сайн тэр хэцүү нөхцөлөөр шийдэж чадсан бол бид яг уу бидний бахархалчд улам нэмэгдэнэ гэдэг юм уу батчна гэдэг юм уу бий болно гэдэг юм шүү дээ. Тэр чинь том юмнаас эхлэхгүй шүү дээ. Тэгэхээр одоо тэгэл тэр хүн нэг одоо элэг дэвтнэ гэж хэлдэг тийм мэдээж тэр хүн одоо тэр зовлон зүдгэрэг бол хүн мөнх бас юм чинь тэр бол боломжгүй тийм ээ тэр бол болдгоор болно. Гэхдээ аль аль нь сэтгэл хангалуун байх, аль аль нь монголоор их орноро эсвэл төрөө гэдэг юм уу тэр тогтолцоогоор юм нийгмээр бахарх эсвэл тэндээ сайхан сэтгэл хангалуун үйлдэл хамгиж чухал байгаа шүү дээ. Эндээс чинь хамгийн их хэрэгтэй байгаа байхгүй юу? А мэдээж одоо энэ яслууд юм уу ийм юмнууд чухал юм. Гэхдээ хамгийн гол юм бол монгол хүн монгол орондоо хүн шиг монгол хүн шиг амьдрах. А тэрэг
бид өөрсөөсөө өөрсөлд мэдээж бид хэлэхгүй болохгүй шүү дээ. Дуугаа суугаад бол ингээ байдлаа та сонирхолтой бүлэг байхыг үүсэхгүй тийм ээ. Тэр байдлаа л байна. Тэгэхээр бид эхлээд тэр нөхдүүдийг солих хэвээр солиод засах хэвээр засаад эсвэл тэд нар өөрсөн бодлогоо өөртөө ингээ явах хэвээр. Цаг үеийн шаардж шүү дээ. Одоо шинэ үе гарч ирж байна. Би бол багш хүмүүс ойцнуудаа хэлдэг юм. Яг одоо хэцүү байна. Гэхдээ энэ хэцүү байгаа үеиг бол та бүхэн хүсэн хүсээгүй өөрчлөлт. Яг тэр үе солигдно нэгдүгээр. Гэхдээ та бүх шинэ үе хүсэж байгаа бол тэр үед өөр болсон байх хэвээр. Тэгж шинэ үе ирнэ. Хоёрдугаар тэр шинэ үеийг эрүүлэх бол бас та бүхэн хичээх хэвээр. Хичээл номдоо таслахгүй хаас эхлэн шүү дээ. Тийм шүү. Бахархлын өдрөгө төрүн дэс таны яриан дээр гарч ийн эзэн Чингис хаанараа бид бүхэн бахархахгүй байхыг аргагүй гэдэг тийм. Тэгэхээр ер нь за бусад улс орнуудад ч гэсэн бас бахархал нь байж байгаа тийм. Бас нэг өвөг дээдсийн дээдсэрэ бахархах тийм юм байдаг байх гэж бодож байна. Ер нь зөвхөн манай Монгол улс л ийм бахархлын өдөр гэж байгаад байна уу? Улс орнуудад ер нь тийм бахархлын өдөр гэж байдсан болов. Тэгэхээр яг улс орнуудад бол яг төсөөтэй өдрүүд байна. Яг ингээд бахархлын өдөр гэдэг яг манайхтай нэг загварт оруулсан юм нэг хайрцаг гэж хэлээ л да. Төсөөтэй яг нэг завгар ин гэдэг юм. Яг энэ бол бас тий төдийлөнд харахгүй. Гэхдээ ялгаатай юм шиг болож яг харах юм бол агуулга нэг. Жишээлбэл Америкт бол хэд хэд өдрүүд байдаг юм. Америкийн түүхэнд нөлөөтэй. Мартин Лютер Кингийн өдрч байдаг. Төрсөн өдөр. Төрсөн өдөр тий. Одоо өөр өдөр. Мэндэлсэн өдөр. А зөвхөн нэг харахад мэндэлсэн өдрийг тэмдэглэж байгаа. Манах ялгаагүй мэндэлсэн өдөр мөн шүү дээ. Гэж байгаа бол цаана өнөөгийн шинэ Америкийг бүтээсэн тэр арчлал хүний эрхийг дээдлсэн ч гэдэм юм уу. Шудраг усыг бий болгосон энэ тэмцэгчийн цаана тэр үйл санааны тэр одоогийн Америкийг бүр хүчтэй болгосон илүү олон улсад нөлөөтэй болсон ч гэдэг юм уу. Одоо арчлал гэхэлэр Америк боддог юм зүгтэй. Хүний эрх гэхэлэр Америк боддог. Тэр тийм болгосон тэр хүний ч гэдэг юм уу. Эсвэл Америкийг бүтээсэн Америкийн тусгаартлын түүх ихлүүлсэн хүний төрсөн өдөрч байдаг юм уу. Иймийг тэмдэглэж байгаа. Эний санаа яаж вэ? Нөгөө л бахархлыч мөтэйж байгаа. Хилээ яг манах шиг ингээ батлын өдөр гэж хилээгүүч гэсэн тэр агуулга нь явж байгаа. А зарим орнуудад бол сар бахархлын сарч гэдэг юм уу иймэрхүү юмуд байдаг. Тэр нь илүү соёлын шинжтэй хэмжээнүүд нь. Эсвэл зарим улсад бол одоо бахархал зүйлс гэдэг тийм ээ. Манайх бол нөгөө шонгоршоог бахархал шоу гэж нэрлсэн тийм. Тэгвэл тэр эдгэхт бол бахархал шоу байж, зэцэг байна, амтан байна, загас ч юм уу ингээд 10 хэдэн төрлийн далбаа молоо хөтл ингээд оруулчихсан юм 10 хэдэн төрлийн байдаг юм байна л тийм. Улс орнууд бол ямар нэг хэмжээгээр шууд ингээд заагаа өчсөн төсөөтэй зан үйл гэдэг юм уу дэг ясууд байна. А гэхдээ тэр одоо шилгээ сайн нэг тэр Америкийн юм харж байгаа чинь ингээд ботод илүү нөгөө соёлын агуулгатай эсвэл нөгөө талаараа илүү нөгөө ард иргэд рүү хүмүүс рүү ойртсон хэв шинжтэй юм ажиглагддаг. Тэгэхээр бидэнд бол яг хуу төрж ясс юм агуулга байна тийм ээ. Тэгвэл одоо энийг юугаа доошоо үндсэн одоо ард түмэнлэг оруулах гэсэн энэ хэрэглээ хэрэглээ ууцсан шүү дээ. Чи баяр чи хэрэглээ юм шүү дээ. Одоо бид нар ялк гэл буюу шинэ жил гэл тэмдэглэл хөөрдөг. Цагаан сар гэл тэмдэглэл наадам гэл бид тамаатай байгаа шүү дээ. За яг наадам тохон маргаан зэрэг явж байгаа. Зав шин цагаан сар бол бүгэн болон тамаатай. Энэ нь зөвхөн шинэ жилийн баяр шүү дээ. Хаврын баяр. Яг энэ шиг адилаар энэ баяр бүх хүмүүст хүртээмж хамааралтай байх хэрэгтэй байхгүй юу? Ингэжээч энэ чинь нөгөө үндсэн гэдэг юм уу эсвэл ач холбогдол нь илүү нэмэгдэх. Тэгэхгүй энэ одоо Монгол бахархлын өдөр дээр ч холбоотой биш. Манай бүх одоо баярууд дээр нэг юм уцуц утгатай байгаа. Голцоотын алтан маягийн тий арга хэмжээнд голцоо болчихдг. Одоо цагаан сар наад нэгс тооцвол. Хэд хэд юм байна шүү дээ. Тэгэл цаагуур одоо эдэн юм аа бол тэнд хүлэн авалттай гэдэг юм уу хэдэн номны нээлт ингээ болон тийм ээ. Одоо хамгийн судлаач дүүрэн гэхэд тэрнээс хаш ахитгүй. Одоо 26 ингээл байна тийм ээ. 26-ны мөн л унтаж өнгөрөөж байгаа юм шиг. 29 байна. 12 дасаар 29. Энэ бол манай төгийн хамгийн чухал шинэ үеийн төгийн хамгийн чухал өдөр. Энэ бол энэ бол Монголын тусгаар тогтнол тусгаартны баярын өдөр шүү дээ. Манайхан бол түүхийг яадаг 21 онд бүх юм ок эхэлсэн ингээл ингэж харуулаа ойлгох гад байдаг. Эсвэл тэгээд ойлгоцсон байд хууч үед. Гэтэл одоо л одоо түүхийн бодтой судалгаа шилгээний үр дүн бол 11 оноос ч энэ юм хүнч ихсэн юм байна шүү дээ. Одоо энд ингээл Монголын төгсгөл сурах чиг ингээ байж байгаа. Ингээ үзэхэд бол Монголын орчин үеийн төгөл 11 оноос эхэлж байгаа. Орчин үеийн гэдэг ойлголт бол одоо илүүтэй сүүлийн ярьж байгаа бол энэ улс орны тусгаар тогтноод түүх эхлэж байгаас амар тайлбарлагдав. Тэгэхээр манай тусгаар тогтнолын төгөл бол 11 он. Энэ болохоор колоничтой холбогдож тайлбарлагддаг тусгаар тогтнолын. Манайхан зарим нь Чингис хаан Монгол улсыг тусгаар тогтнол улс юм аа гэж бичсэн чи ярьсан чим харагдаж байгаа шиг. Гэтэл бол энэ бол хамаарахгүй. Энд Бенц буюу тусгаар тогтнол нэг одоо орчин үеийн колоничлоо шүү дээ тийм ээ. Тэнд аймгийн улс иргэшил байж байгаа. Түүнээс гарч байгаа үйл явц واخгүй агуулгаараа бол тэрний хамгийн анхны тусгаар тогтносон улс бол 1776 онд
Англи колоноос гарсан Америк байхгүй. Хамгийн сүүлийнх нь одоо 70-80-аад он. Нэгэ Африк орнуудаас гар тогтмол колоноос гарсан. Ир үйл явцсан байна. Энтэй бас юм болохгүй. Өөрөөр бид бас баярууда ойлгохдоо төрийнхөө мөн чанар түүхэн үнц бас ач холбогдлын ойлголт. Тийм бол ач холбогдол нь гараад ирэх. Аа энэ чинь жоохон юм биш. Гэхдээ одоо шигэд 12 сарын 26 11 сарын 26 он бол анх дахь үнцээ үйл батлаад бүгд нэр засгийн хуйшин тогтоосон өдөр. Энэ бол одоо олон улсад бол бүгд нэр засгийн өдөр гэж тэмдэглэдэг л дээ нийтлэг байдаг. Тусгаар тогтнолын өдөр баяр нь бол 12 сарын 29 байх шиг юм шиг юм. Наадам бол одоо аль альны бас тодорхой шинжүүд яг болчихсон. Үндэсний баяр өдөр National Day гэж дотроо бол одоо тусгаар тогтнолын баяр шин тодорхой юм ямар нэг хувьсэл холбоотой. Тусгаар тогтнолын баярын агуулга, Тбилисийн агуулга байгаа. Тэгээд National Fest бол уламжлал одоо улс орон болон үндэсний уламжлал байртай тийм ээ. Энэ хоёрын нийлэм цогц واخгүй. Түүгээр дэлхийд ганц болдог ч юм ийм хүн байдаг. Гэтэл улс орнууд бол эдгээр салгалт тэмдэглэдэг. Одоо үндэсний баяр үе National Fest болон тустай. Үндэсний тусгаар тогтнолын баяр үе одоо энэ фест энэ тустай байдаг ч юм ийм хүн үнэд ингэ гэж байгаа. А манайх бол энэ улс төрийн шинжтэй баяр яа үндэсний шинжтэй баяраа болж байнг хойлоод ингэ ачсан. Тэр дэлхийд ганц болж байгаа. Тийм хөө. Одоо энэ манай энэ саяны Монгол бахархал гэсэн дэлгэж харагдж байгаа үстэй. Тийм байна тийм. Аа Америк баруунд бол зөвхөн төрсөн өдрийн тэмдэглэдэг. Зарим газар бахархалт одоо зан үйл байдлаар ингэ тийм. Гэтэл манайх бол хоёул ингэ нийлүүлээд ингэ. Ячс энэ бол Монгол хүний сэтгэлгээ цараа бас тод их өргөн байдагтай холбоотойж магадгүй. Цагаан сарын баяраар жишээлбэл одоо Ахмад настан дээр очиж амар мэндийн ирэх нь одоо бидний нэг чухал та үйлдэл болоод байна те. За шинэ жилийн баяраар хөрхөн хүүхдүүдтэй билүү бол наадмын баяраар наадмын тал байгаа тойрох гэдэг ч юм уу. Тодорхой нэгэн баярын хүрээнд хийх ёстой зан заншил үйлдэлүүд байгаад байна. За яг Монгол бахархлын өдөр гэхээр нэрэл төрөө таны ярианд бас гарсанчлан нэг гэрте амарч өнгөрөх ч юм уу те. Нэг л өдөр зүгээр нэг хийцгүй болоод өнгөрөх ёстой юм шигэр яг үүндээ бид яг бахархал гэдэг зүйлийг одоо гэр орондоо ч юм уу эргэн тойрондоо одоо айлгтлаар ингээд тэмдэглэх үйлдэлээ мэдхгүй байгаа тань л да. Мэдхгүйгээс болоод бас олон хүмүүс олон залуучууд энэ баярыг цааштай ингээд замхруулах ч юм уу те өөнийх ба амрах шаардлагатай юу? Заавал бүхний тэр амрах шаардлагатай юу гэдэг асуудал гарч ирж ич магадгүй юм. Энэ тал дээр та хоёр нь юу гэж боддог вэ? Ер нь бол за мэдээж хуучтай тогтоосон учраас амарч л даарах гэж байна тийм ээ. А гэхдээ энэ амарлтын нөгөө баярыг утга учиртай бие хөтэмчтэй болох тухай яриа явж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр үйлчлэл бид хамгийн ойрын шиг Halloween-ийн баяр буюу тэр сүнсний баяр гэдэг хэлж байгаа тийм ээ. Яг манайхан бол янз бүрээр тайлбарлал олон улс часын зэрэг үздэг. Тэд чинь бас нэг юм хөтэмчтэй нэг хэлбэрүүд бий болоод нийтийг хамарсан шүү дээ. Тийм яг тийм хэлбэрийн биш гэсэн агуулга нийтийг хамарсан шүү дээ. Одоо ийм их үсөтэй баяруудыг яаж харж ирэх гэхээр бол нийтийг хамарсан фестивал, чагсаал соёлын наадмууд болж байгаа хөөхгүй. Одоо нөгөө Бразилийн нөгөө том баяр болдог шүү дээ. Гаднаас олон хүмүүс ирээл тэгэл тэнд олон хүн бүжгэлээл дуулаад тэр нөгөө цэнгэн болдог шүү дээ. Тиймэр хүмүүс ч юм уу сүл үнсэн олгаар л тийм адаглал тийм одоо хүлэн хүлээгүй шүү дээ. Жагсаал болмоо хөөхгүй. Тэнд хинч очч болдог. Тэгээ тэнд хамгийн сайхан харуулдаг бас тэр сайн сайхан мэдрэмж бас авчулдаг агуултай хөөс. Энд дээр ихээр манай жихэн төрийн бодлого байхаас гадна манай соёл урлагийн хэрэг гэдэг юм уу нийгэм нөлөөлөхөд олон талбар шүү дээ. Эдгээр бас манай бодох ёстой л гэсэн үг л дээ. Манай судлаачдын бас оролцоош хэрэгтэй гэсэн үг. Яг байна тийм. Тал талаас иргэд бидний ч оролцоо бас хэрэгтэй байна. Тэгэхээр тийм юм ийм одоо нэг зарим ийм баяр цэнгэлийн чинь юу ч жижиг юмээс нэг нөхөр одоо замаа барууныхан болоо жижиг нэг хүний хувийн одоо Валентины баяр ч юм уу тийм ихэлсэн байдаг шүү дээ. Магадгүй тийм сэтгэл байх үүсв. Тэгэхээр одоо ингээл залуучууд зөндөө сайхан сэтгэж ийн бодож ярьж ин тээ хийж байгаа. Тэр шиг манай нэг залуу ямар энтэй хамааралтай бахархалтай хамааралтай эдний санаатай хамааралтай нэг сайхан зан үйл юм уу юу гэдэг соёлын чимэг нэг бий болгочвол тэгэл нийтээр дагаад одоо дагаж одоо ч захимч амархан шүү дээ. Орхоно дагчих واخхой. Ийм бий болгочих тол тэгэл эхэлтэй өгдөг واخхой. Одоо засгийн одоо тэр бас нэг Америкт байдаг талхархлын баярын чинь нэг юм гарсан засаг харуул бүгдээрээ жигэл орой хоолн дээр иддэг шүү дээ. Тэгвэл эсэн чинь гсааныхаа энэ өдөр бид орон зоогт ямар хоол барих юм бэ гэдэг ямар зоог барих юм бэ гэдгийг хүртэл манай хоолны салбарын хүмүүс ишгүй бидний шүүс нь ярьж байгаа хэч болно шүү дээ. Тэрнээтэй өөр юмд тавтагддаг уу? Бууц хошир байхгүй өөр байх юм тийм. Гэхдээ тэр нь бас гоё, бас монгол байх, бас шинэлэг байх хэвээр, бас үнхлийн агуулгатай байх хэвээр. Тэгэл тэр чинь орон ингээд бүгдээр тойр суугаад магадгүй өдөр нь яг янз бүр байсан байж, сайн их шиг байсан байж, орой хоол өгсөн ширээгээ тойроос ухтаа энэ өдрийн хоош үгээд бодохтол тэр бахархал чинь ходоо дорн дамжаа тэр сайхан өнөр итгэл үнэмжээр дамжаад хүний зүрхэн сэтгэл хүрч шүү дээ. Тэгэл болчихж байгаа юм.
За энэ мэдчил олон л одоо салбар руу салбарт хамаатай олон салбарын хамтдаа нийлжиж энэ баярын өдрийг бол улам илүү одоо төгс төвлөрдүүлэх ажлуудаас бидний ирээдүйд үлдэж байна тийм. Бид нар одоо энэ хүмүүс нэг гэж боддог дээрэс гэдэг юм уу хин нэг нь бүтээж өгөх ёстой гэж харах гээд байдаг. Магадгүй социализм үеийн нөгөө бүх юмыг төлөөлж дээрэс удирдах гэсэн тогтолцооны үр улбаач байж магадгүй. Гэтэл тийм биш. Бид нар өөрсөө бүгэ энэ нийгмийн оролцогч нь энийг бүтээх бий болох хэрэгтэй. Түүнийг нийтэд зөвшөөрүүлэх гэдэг юм уу? Нийтэд тустай болох хэрэгтэй. Бас тийм үүрэг байгаа шүү дээ, тийм. За маш их баярлалаа бидний урлаг хүлээн авч хүрэлцээ ирсэнд. Тэгэд энэ бахархал гэдэг сэдэв тэр дундаа Монгол бахархал гэж ороод ирэхээр маш том өргөн цар хүрээтэй ярих сэдэв байлаа. Гэхдээ бидний цаг өндөрлөх төгсөн байна. Битэрийн асууж юм жаага та бас монголчууд та за судлаач хүнийхээ хувьд за энэ сайхан өдөр тохиолдуулад сайхан сэтгэлийн үгээ манай үзэгчдэд хэлж болно. За тэгэхээр монголчуудаа хандаж энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр энэ өдөр бол бидний одоо хувьд бол хамгийн чухал өдөр. За энэ өдрүүд бидний хувьдаа гэдэг юм уу бодмоор амар юм болоо анхаармаар юм болоо Монголын түүхээ уламжлалаа аль болохоор өөрсдөө суралцах судлах за үр хүүхдүүд үл тэндээ үлдэх наатаас эхэлнэ шүү дээ. Чаа энэ болгоноо бас хичээгэрэй гэж ингэ зөвлөх байна. За яг тэлэр дэлхийн хөгжсөн хөгжиж байгаа хүчтэй болж байгаа орн болгон энэ түүхээ уламжлалаа түүгээрээ дамжуулж бахархлаа бий болгож урагшлах юм байна шүү. Ийм олон жишээ бидэнд байна. Бид бүгдийн одоо сайхан гэж бодож байгаа, эсвэл ач хэмсэн гэж бодож байгаа, тэнд илүү цалин сай үд хүнийг үнэлдэг гэж бодож байгаа орон болгон ийм алхам хийсэн байна. Энэ алхмаа бас төгөлдөржүүлж байна. Бид тэднээс юугаар утдахгүй, бид гараад Монгол гэж нэрлэгдэн. Гэхдээ энэ нэрнээс бас бидэнд олон юм хэрэгтэй. Хадгалаад энэ Чингис хааныхаа тухай энэ хүний намтар түүхийг мэддэг байх. Энэ хүн энэ түүхийг яаж бүтээсэн хаанаас гаралтай гэдэг энэ Монголын уусч байгаа бас нэг уйлсан байх мэдээж бүх үеийг аа байгу шилжих боломжгүй. Гэтэ ерөөхд нь уншичаад аа ийм үйл явдал ингэж үнэлэхснээр өөрийн үнэлэмжтэй байх ч айгүйч болохгүй. Хамгийн гол нь хүний чинь хүн болгож байгаа юм чи ерөөсөө ухамсарт уншигчлэгээ буюу үнэлэмж шүү дээ. Тэгээ өөрийн бодол шүү дээ. За иймтэй болоорой гэж та бүхэндээ хүсье. Тэгвэл одоо бид хүн сайхан Монгол болоод явчих нь цаашаа Монголыг үргэлжлүүлэн гүсэн гүсээгөө цаг хугацаа амжилт урсан өнгөрн Монгол цаашаа явдгаараа явна. Гэтэ бид Монгол дараагийн Монголдоо Монголыг бас үлдээх ёстой шүү гэж хэлэх байна. За маш их баярлалаа. Маш их баярлалаа. За баярлалаа ирэх үзэгчдээ та бүхэндээ өнөөдрийн хүндтэй зочноо дахин танилцуулаад ярилцлага өндрлээ гэж бодож байна. Түүхийн ухааны доктор, шинжлэх ухааны технологи их сургуулийн багш Мөх Баяр бидний уриалгаар Монгол бахархлын өглөөг эхлүүллээ. Маш их баярлалаа та тэгээд бас сайхан баярлалаа гэж хэлээ. За та бүхэн маш их баярлалаа. Баярлалаа.